Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлд Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 10-ны өдөр өргөн мэдүүлсэн олон улсын иргэний нисхийн тухай конвенцийн 50-р зүйлийн А хэсэгт нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 78-р зүйлийн заасныг үндэслэн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 3-р сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Бадилхан Баруун аймгууд руу нисэх тээзний үн хэд өндөр байгаа тул үнийг бууруулах боломжтой эсэх Баян Улгийн аймгийн нисэхийн барилгын өргөтгөлийн ажил хэдийд эхлэх талаар ажлын эсхийн гишүүдээс асууж хариулт авсан бөгөөд гишүүд үг хэлээгүй болно. Хуулийн төслийг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 72.7% саналаар соёрхон батлахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон улсын иргэний нисхийн тухай конвенцийн 50-р зүйлийн А хэсэгт нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг хилцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж хэхийг тавхнаас өсье. Анхаарал тавьсанд баярлалаа.